Тэрээр нуурын дэргэд дахин сургаал зааж эхлэв. Түүн рүү асар олноороо хуран цугласан тул Есүс нууранд буй завин дээр гарч суув. Хурсан олон бүгд нуурын захаар газар дээр байлаа. Есүс тэдэнд олон зүйлийг сургаалт зөвөрлөлөөр заажээ. Тэр сургахдаа ийн айлдав. Сонс, үзэх түн, тариачин үр суулгахаар гарчэм. Түүнийг үр цацхад зарим нь зам хаваар унаж, шувууд ирээд идчихжээ. Зарим нь хөрс багтай, чулуурхаг газар унаж, хөрс нь гүн биш тул тэр даруй соёолжээ. Гэвч эдгээр нь үндэсгүй учраа нар гарахад хорчин хатжээ. Зарим нь хогийн ургамлын дунд унахад хогийн ургамал ургаж тэднийг боомлов. Ингээд тэр ургац өгсөнгүй. Зарим нь сайн хөрсөнд унан ургаж өсөөд 30, 60, 100 дахин их болжээ. Гэт тэр сонсох чихтэй нь сонсох түн гэж хэлв. Есүсийг ганцаараа байхад нь ойролцоо байгсад болон 12 шавны түүнээс сургаалт зөвөрлийн тухай лавлан асуухад тэр тэдэнд айлдан. Бурхны хаанчлалын нууц та нарт өгөгдсөн. Харин гадна байгстад бүх юмс сургаалт зөвөрлөлөөр ирдэг. Тийм болохоор тэд харан харвч эс ухаарч, сонсон сонсовч үл ойлгох билээ. Ингэснээр тэд эсэргэн буцаж үл уучлагдана. Гэт тэр энэ сургаалт зөвөрлөлийг та нар ойлгохгүй байна уу? Тэгвэл та нар яаж бүх сургаалт зөвөрлөлийг ойлгох билээ? Тариачин үг тарьж байна. Эдгээр нь зам хаваар унагсад бөгөөд тэнд үг таригджээ. Тэд сонсоход тэр даруй сатан ирж тэдэнд суулгагдсан үгийг булаадаг. Үүнчлэн тэдгээр нь чулуурхаг газар таригдсан ба тэд үгийг сонсоод тэр даруй баяртайгаар хүлээн авдаг. Гэвч тэд үндэсгүй тул түр зуурын их бөгөөд дараа нь үгнээс болж зовлон хавчлаг тохиолдоход шууд л бүдрэн ундаг. Зарим нь хогийн ургамал дунд таригдсан бөгөөд эдгээр нь үгийг сонсовч ертөнцийн завнал, эд баялагын хуурамч байдал, элдэв зүйлдээ шунах хүсэл нь үгийг боомлж үр жимсгүй болдог. Зарим нь сайн хөрсөнд суулгагдагсад юм. Тэд үгийг сонсоод хүлээн авч 30, 60, 100 дахин их үр жимс гаргана гэв. Есүс тэдэнд айлдан. Денлүүг денлүүний суурин дээр тавихаас бус савн доор юм уу, орон доор тавих гэж авчирдаг үү биз дээ? Нуугдмал юм байгаа бол зөвхөн илчлэгдэхийн тулд юм. Нууц юм байгаа бол зөвхөн илрүүлэгдэхийн тулд юм. Сонсох чихтэй нь сонсох түн гэв. Тэр тэдэнд та нар сонсож байгаа зүйлээ анхаарах түн. Өөрсдийнхөө хэмжсэн хэмжээсээр та нар хэмжигдэх болно. Нэмж өгөгдөгч болно. Учир нь хүнд байна, түүнд ихээр өгөгдөнө. Хүнд байхгүй байна, түүнд байгаа нь хүртэл түүнээс авагдана гэв. Тэр Бурхны хаанчлал нь газарт үр цацаж байгаа хүнтэй адил юм. Шөнө нь унтж өдөр нь боссоор үр яаж урган өсөж байгааг тэр өөрөө ч мэдэхгүй юм. Газар эхлээд өөрөөсөө үрийг соёолуулж, дараа нь түрүүг, тэгээд боловсрсон тариаг бий болгодог. Харин үр боловсромогц, ургац хураах цаг болсон тул тэр даруй хадуур хөргөнө гэв. Тэр Бурхны хаанчлалыг бид юутай зөвөрлүүлэх вэ? Эсвэл ямар сургаалт зөвөрлөлөөр илэрхийлэх вэ? Энэ нь хөрсөнд суулгах үед газар дээрх ямар ч үрээс жижиг байдаг гичний үр адил юм. Гэвч үрийг суулгасны дараа өсөж ямар ч ургамал ногооноос илүү томорч том мөчрүүд гарч сүүдэрт нь огторгуйн шувууд үүрээ застгийг гэж айлтлаа.
Есүс тийхүү олон сургаалтай зөвлөлийг ойлгох чинээгээр нь тэдэнд хэлв. Тэр сургаалтай зөвлөлгүйгээр тэдэнд ярьсангүй. Харин шав нартаа бүгдийг аминчлан тайлбарлаж өгчээ. Тэр өдрийн орой Есүс тэдэнд цөмөөрөө нуур гатлан нөгөө тал руу явцгаая. Гэхэд тэд хурсан олныг орхин түүнийг завин дээр байсан чигээр нь авч явсанд өөр завинууд ч дагалдав. Их салхи босож давлгаа завийг цохин зав хэдийнэ усан давтжээ. Есүс харин завны хитгт дэрэн дээр унтаж байлаа. Тэд түүнийг сэрээж түүнд "Багшаа, бидний суурх нь танд хамаагүй гэж юу?" гэлэв. Есүс сэрээд салхийг замдарч нуурд. "Чимээгүй, нам" гэж хэлв. Салхи зогсож бүр нам гүн болов. Тэр тэдэнд "Юунд айцгаан вэ? Та нарт яагаад итгэл алга байдаг вүлэм?" Гэхэд тэд маш их айж бие биендээ "Салхи нуур хүртэл түүнд дуулууртай байдаг. Тэр ер нь хэн бэ?" гэцгээв.